Ордос хотын тансаг зэрэглэлийн альчуур. Хавар намрын улиралд тансаг альчуураар гойж хэнцэр бас дулаахан харагдаарай. Ордос хотын кашмир болон силкний хосолмол тансаг альчууруудыг санал болгоё. 2 м урттай, 80 см өргөнтэй альчуурууд нь үндсэн хоёр төрлийн сонголттой. Нэг талдаа гоёмсог уран зураг бүхий силк, нөгөө талдаа кашмир бүхий хосломол альчуур. Загварлаг хэнцэр байдлыг илтгэнэ. Дотор талын кашмир нь хүзүүг хайрч дааруулахгүй дулаахан байлгана. Усан будгийн уран зураглал таны өмсөж буй хувцсыг улам тодтгон хэрэглээний чанар, сонголт сайтай нэгэн гэдгийг бэлхнээ харуулна. Силк кашмир хосолсон альчуур нь цэнхэр өнгийн цэцгэс, ягаан улаан өнгийн цэцгсээр чимсэн гэд олон сонголттой. Үзүүр хэсэгтээ урт цацаг оруулж өгснөөр загварын шийдлийг нь улам хөглөж ямар ч үед зохицохоор харагдана. 50% ноос, 50% ноолуур агуулсан кашмирын альчуур. Зөөлөн дулаахан таатай мэдрэмжийг танд төрүүлж өнгө төрхийг тань тодорхойлно. Цулгүй даруй ууссан өнгө, тод ирээн, цэцэг хуартай, чамин дэгжин харагдуулахар гэд өнгөний маш арвин сонголтоос өөртөө нийцүүлэн худалдан авалтаа хийгээрэй. Ордос хотын тансаг зэрэглэлийн эдгээр альчуураас сонголтоо хийсэн байхад танд шинэ хэв маягийг бүрдүүлэх болно. Хаанч байхгүй сайн чанар, давтагдашгүй байдлыг эдгээр альчуураас хараарай. Инхри бүсгүйчүүдийн хүнд ч хэлэлгүйгээр өөртөө сонгох гоёл. Илгэмсэг гэргийдээ бэлэг болгон дурсгах чамин хэрэглээ. Илбрэл дижи эгчтэй гинтийн бэлэг зэхэх хүүгийн сэтгэл. Ордос хотын кашмирын альчуурыг яг одоо захиалан үнэгүй хөргүүл. Гар гулгам торгомсог силк, нүд бишрэм уран зураг, хэнцэр дэгжин тод өнгөний хослол. Ордос хотын кашмирын альчуур.